Анрид Медиа мэдүүлэгтэй болон Гүлээ Instagram хаягийн админ Sustainable Монгол подкастын санаачлагч хөтлөгч Инх Цулийн бэлтгэсэн ээлжит нийтлэлийг хүргэж байна. Анх удаа 5 км-ийн марафонд гүйхдээ юуг анхаарах вэ? Монголын хамгийн өндөр хүлээлт, өндөр оролцогчтой Улаанбаатар марафон болоход ердөө 6 хоног үлдээд байна. Энэ жил гүйлтээр хичээлэх хүмүүсийн тоо эрс нэмэгдсэн нь энэхүү марафонд бүртгүүлжийн оролцогчдын тооноос илт харагдана. Ялангуяа анхлан 5 км-ийн зайд гүйгчид ихсжээ. Өмнөх нийтлэлээр Монгол зохиогддог онцлог гүйлтийн тэмцээнүүдийг танилцуулжсэн бол энэхүү нийтлэлээр анх удаа 5 км-ийн марафонд гүйх гэж би сонсогч тань зориулсан зөвлөмжүүдийг хүргье. Гараа сайн бол бариа сайн гихчлэн анхны гүйлтээс дараагийн олон гүйлт шалтгаална. Тийм ч учраас анхны 5 км-ийн гүйлт бол тун чухал гүйлт юм шүү. Марафоны зорилго. Бидний бага байхаас эхлээд гүн гэдэг нь хамаг хурдаараа уралдаж хоорондоо өрсөлдөх гэдэг ойлголтыг суулгасан гэхэд буруудахгүй болов. Тиймээс ч олон хүмүүс гүйхээс халширч гүйлт миний спорт биш хэмээн өөртөө итгүүлдэг юм шиг санагддаг. Гэхдээ бодит байдлаар гүйлт марафоны гол утга учир нь уралдаж өрсөлдөхөөс илүүтэй сэтгэл хөдлөм уур амьсгалыг өөрийн биеэр мэдрэх том зүйлийн нэг хэсэг болох. Бие махбод болон сэтгэл санааны хувьд өөрийгөө сорих, өөртөөгөө өрсөлдөхэд оршино. Зорилттой хугацаа. Энэ бол Улаанбаатар хотын марафон болохоос ш тал нутгийн марафоны гүйлт биш шүү. Тиймээс талаар нэг давхиж би адуу мэд гүйх гэж битгий яраарай. Гэхдээ л манайхан угийн өрсөлдөөнч хүмүүс болохоор зэрэгцээ эсвэл урдаа гүйж яваа хүмүүсийнхээ хурдан давтаад өөрийгөө хэд хүчлэх тал байдаг. Энэ нь марафоны тэр сайхан уур амьсгалыг таашаах боломжоос хумсалж байдаг. Анхлан гүйж бол 5 км зайг 30-аас 45 минутанд туулахад хангалттай. Идэх хоол. Анхлан гүйгчдийн оролцдог 5 км нь бусад хоол зай шиг тийм ч удаан үргэлжлэхгүй тул уралдааны үеэр нэмэлт ус болон идэх зүйл төдийлөн шаардлагагүй. Үнэхээр уух, идэх зүйл хэрэгтэй болвол гүйлтийн үеэр зам дээр барилгах цэгүүдээс авч болно. Уралдаан эхлэх өдрийн өглөө хөнгөн өглөөний цайгаа ууж, шингэн зүйл сайн уусан байхад л асуудалгүй. Мэдээж кофе, согтууруулах ундаа зэрэгээс зайлсхийгээрэй. Гүйлтийн хувцас. Сэтгэл хөдлөлтөд автаад хит загварлаг, өнгөлөг, эсвэл шинэ хувцас өмснөөс олж хөлөө холгох, арьсаа цэврүүтүүлэх эрсдэлтэй. Ялангуяа гүйлтийн үеэр давуу материалаар хийсэн хувцас болон шинэ хувцас өмсөхгүй байхыг зөвлөдөг. Хөвөн давуу материал нь хөлс, усыг сайн шингээд ихэдэж хатах явц нь удаан учир гүйхэд хүнд, чийгтэй, тухгүй мэдрэмжийг мэдрүүлэх тул аль болох бэлтгэлийн хувцас өмсөхийг илүүд үзээрэй. Энэ удаагийн Улаанбаатар марафон болох 5 дугаар сарын 25-ны өдөр цаг агаарын урьдчилсан мэдээнээс харахад нэмэх 17 хэмтэй үйл хэрэг байх төлөвтэй байна. Гүйлтийн гутал. Марафон зориулж гүйлтийн пүүз аваад шууд гүйчихэж болохгүй шүү. Хэрвээ авахар бол яг одоо аваад хамгийн багадаа 7 хоног өмсөж хөлдөө хэвшүүлээрэй. Гүйлтийн гутлаа энгийн гутлаас хагас размер томдуулж авах нь гүйх үед хөл цэврүүтэх, холхох, хум суугч унах эрсдлээс хамгаалдаг. Мэдээж гүйлтийн амьсаа сонгохдоо хүртэл аль болох гүйхэд тухтай зориултын амьс сонгоорой. Гүйлтээ хэмжих аргууд. Гар утсандаа Nike Run Club, Strava, эсвэл Adidas Running зэрэг гүйлт хэмждэг апууд татаарай. Мэдээж хэмжигчтэй ухаалаг цагаа ашигласан ч болно. Ингэснээр гүйж буй хурд буюу pace-ийг хянаж, зорилттой цагтаа барианд орохын тулд хурдаа нэмэх үү, эсвэл хасах уу зэрэг мэдээллийг харж болно. Эдгээр нь гүйлтээр хичээлж буй хүмүүсийн хувьд хамгийн чухал мэдээлэл илээ. Бие халаалт болон сонголт. Бие халаалт болон сонголт нь гүйлтийг сайжруулах зогсохгүй бэртэл гэмтэл авах эрсдлийг бууруулдаг. Гүйлтийн өмнө хөнгөн дасгал хийснээр зүрхэнд ирэх хачааллыг бууруулж, цусны эргэлтийг сайжруулан биеийн хэмийг нэмэгдүүлнэ. Харин гүйсний дараа сонголтын дасгал нь хөдөлгөөний далаацыг сайжруулж, булчин суллан бие болорхоос сэргэлдэг. Ингээд анхны марафонд нь амжилт хүсье. Скватрын талбай дээр уулзцаая. Анрид Медиа мэдүүлэгтэй болон нийтлэг бичсэн Инх Цул, нийтлэг уншсан Шиний нэгэн, cover зургийг Тэмүүжин